ГГТ. Гурван сонсонгүй, гурав дахь нь юу гэнэ? Ааха, за. За. Şuradan keseyim. Sonra şunu da biraz aşağı çekeyim. Silkeleyelim, anladın mı? Юу шарлачихсан юм байна. Та шарлачихсан юм байна. Тэгээд одоохондоо бол яг өргөсөл нь өндөр биш байгаа юм байна. Гэхдээ дахиад HBV DNA гэдэг нэг юу би мессежээр бичжээ. Тэгээ ер нь бол ас далд гэ эхний хоёр уншсан шүү дээ, тий. Тэр хоёрыг л байн хараад байгаа хэрэгтэй. Тэр чинь 40-өөс дээш байх юм бол өргөсөл өндөр хэмжээнд ингээд эмчилгээ хэрэгтэй болж ирнэ. Çok kısa yakışmıyor da. Küt keseriz. Ne? Şöyle ensede keseriz. Тэр хоёр 40-өөс 40-ийн доор байх байхгүй юу? Өргөслийн хэмжээнд хамаар. Танд B-гийн вирус орсон байна гэсэн. HBA HBS A G гэсэн шүү дээ. Тэр позитив гэсэн байгаа чинь B-гийн вирустэй Tamam, bir dakika, şunu durdurayım Hakan abi. Durdurma, ikisini bir yap. Tamam, ikisi bir. Тэрийг нь HBV DNA гэж юмаар хардаг байхгүй юу? Дахиад тэр юу тэр шинжилгээ нь өндөр байгаа. Хамгийн эхний хоёр нөгөө A S T A L T хамгийн эхний хоёр аа шүү дээ, тий. Тэр хоёр нь 40-өөс дээш байх юм бол Sonra fırçayı ver Nilüfer. Kapıya gidiyor bütün şey şey Kerim yeni tanıdığımız Ha, o da o da. Kerim miydi? Ama kız o kadar da şey değil. Тэгээд Şeyi çok seviyorum, böyle kardan adamın herkesi korkuttuğu şakalar. За тэгээд Kardan adam kostümüyle. Aynen öyle. Шарын вирус орсон байна. Үгүй, шарын вирус орсон байна. Зүгтээ үрэвслийн өндөр хэмжээний А С Т А гэдэг нь байхгүй та. Үрэвслийн хэмжээ. Devam etmek için çok ilginç şeyler var. O dent geliyor sırada. Hakikaten çok Наад чи одоо бэлгийн замаар, зүсний замаар дамждаг шүү дээ. Та тэгээ өөрөө тэнд байгаа хүүхдтэй хүүхд чинь үрэвсэл орсон юм уу? Нөхөр чинь байгаа юу гэдэг ингээд одоо хайж эхэлнэ шүү дээ хүмүүсээ. Танд хэн тусаач юу гэдэг. Тэр хүмүүс чинь танаас өндөр хэмжээнд магадгүй шүү. Аа, Б-гийн вирустэй гэсэн. Тэгээд одоо нөгөө нэг тоо хэмжээ авахгүй. Тоо хэмжээгээ хараад өндөр байх юм бол та өөрөө бусад хүмүүс халдах магадлал аймар өндөртэй болоод ирнэ. Тоо хэмжээ нь өндөр байх юм бол, тоо хэмжээ нь бага байх юм бол халдах магадлал багатай гэдэг байхгүй. Хүүхэд төрүүлэн бол зөв хүүхэд нь Б-тэй төрнө гэсэн үг. Çift. Ер нь хянасан байх хэрэгтэй юм та үүнээс хойш. 3 сард нэг удаа тэр эхний хоёр тестийг заавал өгчих хэрэгтэй, 3 сард нэг удаа. Тэгээд тий заавал өгөө тэр нь тэгээд 40-өөс дээш гараад ирэх юм бол ер нь өргөсөл өндөрч эхэлж байна Seninkini гэх юм. keselim de yıkansın. Şekil verelim, tamam mı? Sonra arkadaşım yap. За, би танд хийх шинжилгээний чарыг шинжилгээ явуулчих байсан. Şuradan alıyorum. Tamam. Göremiyorum ki hiçbir şey. Şu. Тэгээ Ama ön uzun olacak. Bunlar yandan geldiği için. Та эргэншилтэй юм уу? Энд явж ирсэн юм уу? Şöyle makası getirir misin? Biraz daha aşağı indireyim. Зүрхгүй юм уу? За. Ha, cebimde. Харин аа, зөв харин байх магадлал бэлгийн замаар дамждаг юм шиг хүчин байгаа тань ч гэсэн байгаа. За, гоё. Мэрилин Монро шиг за тэг. Çok güzel. Ингээд Тэгээ тэгээ. Зүгээр зүгээр. Амар модын арцаа бүр ингэж бүрц ярьчихсан юм. Evet, burada. Tamam, bye bye. Hemen yıkayalım orayı. Güzel. Şuradan alıyorum. Tamam. Allah istediğinden al..